сая нямд орч шин хэлж байгаа баасан гүйж хэлж байгаа агуулга бол адилхан. Агуулга зорилго адилхан. А гэхдээ энэ заалтыг бид нэр тийм хураахта эвсэлд нэгдсэн намуудын олонх нь эвслээс гарсан тохиолдолд эвслийг тарсан тооцно гэж байгаа. Олонх нь ийм үгээр өнөө өглөө хураасан энэ сандыг бацаанда гүшүүн гаргасан. Болд гүшүүн гаргасан. Өөрсдийн сандыг ингэж өөрсдөө томьёолсон. А энэ дээр яасан бэхээр эвсэлд 10 нам эвсч болно. 10 нам эвсээ сонгуульд орж явж байгаад нэг нам нь эвслээс гарлаа гэдэг цаад 9 нам нь үндсэндээ тэгэхээр сонгуульд оролцох эрхээ эдэлж чадахгүй төрнээ. Улс төрийн намуудыг эвсэх нэгдэх сонгуульд хамтарч оролцох бололцоог ганцхан намаас болоод тийм 10 намаас нэг нь гарахад нөгөө 9 нь сонгуульд оролцох бүрэн эрхээ хэрэгжүүлж чадахгүй болчих ийм эрсдэл байгаа учраас олонх нь гарья. Хэрвээ тийм 10 намаас 6 нам нь эвсэлт тарай гэж үзэх юм бол тэр эвслийг тарсан тооцъё. А тэгэхгүй 10 нам дотор нэг нам шургаж орчоод нэг нам гараа явчих юм бол 9 нам сонгуульд оролцож эрхээ эдэлж чадахгүй төрхнэ. Тийм болохоор улс төрийн намуудыг эвлэлт нэгдэх үндсэн хуулийн тэр эрхийг зөрчиж байгаа заалт учраас эвсэлд орсон намуудын нэг намыг гарахыг хориглоно. Хэрэв гарах юм бол эвслийг тарсан тооцно гэсэн заалт бол хэтэрхий үндсэн хууль зөрчсөн заалт болсон байна гэдэг агуулгаар бид нэр олонх нь гарах гэж үзэх юм бол гэж оруулсан юм аа. Ингэж байнгын хорон дээр орсон томьёолыг хаана ягаад өөрчилчихв бяс гайхаад байна те. Баасан гэн бацанда гүшүүн санд гаргасан та бас өөрөө тайлбарлачих. Хоёр сандыг хоёуланг нь бацанда гүшүүн гаргасан. За. Бацанда гүшүүн. Одоо бид нэр тайлбар сонсохгүй шүү дээ.